Энэ хүү бичлэгээр бид Ultima-гийн жишээгээр гиперинфляцийн токен гэж юу байдгийг мэдэж авах болно. Криптовалютын олон ангилал байдаг. Гэхдээ ерөнхийдөө тэднийг инфляцийн ба дефляцийн гэж хувааж болно. Инфляцийн токены эмис буюу зах зээл дахь токены нийт хэмжээ нь өсдөг. Харин дефляцийн токены эмис нь хатуу хязгаартай байдаг бөгөөд буурдаг. Гиперинфляци гэдэг нь зах зээл дээрх нийлүүлэлт огцон буурч байхад өсөж буй эрэлт ба хомсдол үнийн өсөлтийг идэвхтэй дэмжих явдал юм. Зах зээл дээрх зоосны хэмжээг яагаад хязгаарлах ба бууруулах хэрэгтэй байдаг вэ? Эдийн засгийн хуулийн дагуу зах зээл дээр хөрөнгийн нийт үнийг өсгөхөд хүргэдэг хомсдол үүсэхийн тулд хязгаарлах хэрэгтэй байдаг. Ultima-гийн нийлүүлэлт нь 100 мянган токенор хязгаарлагддаг бөгөөд энэ нь зах зээл дээрх эмиссийн хамгийн бага үзүүлэлтүүдийн нэг юм. Эмиссийн хязгаарлал нь цорын ганц дефляцийн механизм биш. Ultima-гийн дефляцийн үндсэн хэрэгсэл бол шинэ токен эмиссийг багасгах замаар криптовалютын инфляцийг барих явдал юм. Халвинг криптовалютын үнийн өсөлтийг дэмжиж, эрэлтийг өсгөдөг. Ultima-гийн халвингийн дүрм нь зах зээлийн хамгийн хатуу дүрмүүдийн нэг. Биткойны халвинг ойролцоогоор 4 жилд нэг удаа явагддаг бол Ultima-гийн халвинг жил тутам явагддаг. Одоо нэг хоногт зах зээлд ойролцоогоор 900 биткойн гарч байгаа бол Ultima-гийн хувьд хоногт ердөө 50 токен гардаг. Ultima-гийн өдөр тутам гарах хэмжээ жил тутам 2 дахин буурдаг бөгөөд 2028 онд зах зээлд гарах токены хэмжээ автоматар өдрийн 50-аас өдрийн 1 токен хүртэл буурна. Ultima-гийн нийлүүлэлтийг бууруулж токены эрэлтийг өсгөхөд тусалдаг бас нэг бүтээгдэхүүн нь Smart Wallet хэдэвч юм. Хэдэвчний гүйлгээ дутмаас 3% шимтгэл суудагдаж автоматар блокчейнд 50 жилийн хугацаатай зарцаагддаг. Ингэснээр энэ нь Ultima-гийн эргэлтийг улам бууруулж үнийн өсөлтийг дэмждэг. Зах зээлд хэд хэдэн дефляцийн криптовалют байдаг. Гэхдээ зөвхөн Ultima жинхэнэ гиперинфляцийн токен болж чадсан. Энэ нь Ultima-г орчин үеийн технологиос орлого олох хүсэлтэй бүх хүмүүст зориулсан аюулгүй бөгөөд ашигтай шийдэл болгодог.